За, энэ жил яг манай оролцогчдын нөгөө улсын төсвийн талаарх мэдлэг аягүй сайжирч байгаа. Өнгөрсөн жил бол бид нар яам болон байгууллагууд өөрсдийнхөө хэмжээнд юу төлөвлөсөн бэ гэдгийг сонсч ирсэн бол энэ жил бид нар тухайлан сэдвчлээд, за, 0-2 настай хүүхд оношлоход яах ёстой юм? 3-5 настай хүүхд сургууль бэлтгэхэд юу юу хийх ёстой юм? А 6-18 настай хүүхдэд ямар үйлчилгээ байх ёстой? Гэтэл төсөв дээр энэ яаж тусгагдсан бэ гэдгийг ингэж харьцуулсан маягаар одоо ингэж хэлэлцүүлгүүдийг хийж байгаа. Бүх яам болон холбогдох байгууллага, тамын газраас хүрч ирээд мэдээлэл өгөөд ингэж явж байна. А өнгөрсөн жилээс сайжирсан зүйл нь бол манайх энэ жил 25 оны хүн амын тооллогоороо хөгжлийн бэрхшээлтэй хүнээ тоолсон. Хөдөлмөр эрхлэлтийн судалгаагаа бас хийчихсэн. Одоо юу хоцрогдоод байгаа вэ гэхээр хүүхдүүдийн судалгаа дутуу байгаа. Ямар оноштой, ямар одоо настай хүүхэд аль аймагт байна вэ гэдгийг тоолж ялгаж гаргаж иж тэнд тохирсон үйлчилгээнүүдээ бас ярих хэрэгтэй болчихлоо. Тэгэхээр тэрийг дагаад төсөв яригдана. Тэгэхээр энэний тодруулах зорилгоор бас бага насны хүүхдүүдийн насыг ингэж 3 хуваагаад хэлэлцүүлгээ нэлээн задалж ингэж хийж байгаа. 106 мянган хөгжлийн бэрхшээлтэй хүн тоологдсон байна. Эндээс бага насны хүүхдүүд маш их байгаа. Тэгэхээр эндээсээ бид нар одоо тоолж бүртгэхээс л эхэлнэ л дээ. Өмнөх удаагийн хэлэлцүүлгээр бид нар бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт оношилгооны тоног төхөөрөмжийг бол авахар шийдвэр гаргасан засгийн газар. За, энэ шийдвэрээр бол одоо гадаад руу явж нөгөө оношлуулдаг, эмчлүүлдэг байсан асуудал маань энэ жилээс бол одоо багасна гэсэн үг. За, мөн өмнөх жилийн хэлэлцүүлгийн бас нэг үр дүн нь харааны бэрхшээлтэй иргэдийн үйлдвэрийг одоо босгож авсан байгаа. За, энэ жилийн хувьд бол бид нар илүү тэгш хамруулан сургах боловсролын асуудал руу илүү түлхүү бас иргэд одоо оролцогчд маань ярьж байгаа. За, нөгөө талдаа бүх орчныг саадгүй байх, тэр хүртээмжтэй байхтай холбоотой төсвийг сангийн яам дээр нэлээн ажиллаж одоо заавар гаргаад бүр ажилласан байгаа. Тэгэхээр энэ жилийн төсөвлөлтөн дээр тиймэрхүү төрлийн зардлууд нэлээд орж ирэх байх гэсэн хүлээлттэй байгаа гэсэн. Тэгэхээр энэ бол бас үр дүн. А нөгөө талдаа ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүний одоо ажил эрхлэлтийг дэмжих хэрэгтэй байгаа. Ер нь аж ахуйн нэгж байгууллагууд аливаа худалдан авалтаа хийхдээ ямар одоо бараа бүтээгдэхүүн авахаа сонгохдоо ийм хүмүүсийн хийснийг авъя гэдэг ч юм уу те. За, нөгөө талдаа өөрөө албан хаагчдаа тийм үнээр бүрдүүлье. Эсвэл мэдээлэлээ веб сайтаа гаргаж байгаа бүх одоо үйлчилгээг хүртээмжтэй болгоё гэсэн чиглэл рүү хандах хэрэгтэй байгаа. Энэ нь өөрөө манай ажлын хэсгээс болон Баясгалан гишүүн бид хоёрын өргөн барьсан саадгүй орчны хуультай бас холбоотой. Тэгэхээр энэ бол батлагдвал угаасаа бүх байгууллага төсөв үнийг хийхээс аргагүй болно. Тэгэхээр бид нар урьдчилан нөхцөлийг бэлдээд төсөвлөлтөн дээр ингэж хууль хэрэгжинэ шүү гэдгийг зааж өгөөд бас одоо зааварчилгаанууд гаргаж өгсөн ба. Тэгэхээр энэ жил тэрийгэ баталгаажуулж яг энэ хэлэлцүүлгийг хийж байгаа гэсэн үг.